За сайн байна уу манайхаа өглөөний мэнд. Өнөөдөр энд 6 сарын 24-ний 5 дахь өдөр байна. Баянд одоо өглөөний 11 хагас болж байна. За Занабазар төв рүү замдаа гарч байна. За миний ард ургамал ногоо, цэцэг тэгээд бас зарим цэцэг тарих багаж хэрэгсэл бий. За Занабазар төвд цэцэг тарих ер нь нэг жоохон үсгэлэнтэй гоё цэцэг ногоогоор бас чимглэх тийм ажлыг дамчаа зурга санаачилж санал болгоод тэгээд хийж өгөөч ээ хилцэж өгөөч ээ гэдэг хүсэлт гаргасны дагуу би хөх галынханда хэлээд тэгээд бид нар ийм цаг товлож өдөр тогтож хийхэр болсон юм. За тэгээд өнөөдөр 5 дахь өдөр би урьдчилж очиод ажиллаа газраа үзэж хаан юу тарихаа одоо төлөвлөж зурга гаргаад тэгэд маргааш хүмүүсээ ирэхэд нь бүх цэцэг навчаа тарихад бэлэн болгоод байж гэн. Тэгэд өнөөдөр дамчаа зурга бид хоёр дэлгүүр явж бас нэмэлт бахан цэцэг хөрс шороо гэх мэт сав суулга гэх мэт хэрэгтэй зүйлсээ худалдаж авна. Манайхан сайн үлд нэг дээрээ. За энэ ягаад ийм үйл ажиллагаанд та нар нэгдэх хэрэгтэй вэ гэж гайхаж байж магадгүй. Учир нь бид бүгд л зан озор төвөөр очиж үйлчлүүлдэг. Бидэнд хүнд гарч тохиолдсон сэтгэл санаа, хүнд хэцүү үед бид ямагт очиж туслалцаа авдаг. Тийм учраас тэнд бид нар очих хэрэгтэй байгаамаа. За нэгдэрэ манайхаа энэ удаад бүгдээрээ дамчи озоргоодоо зан озор төвөө сайхан болгоцгоход туслалцгаая. За очоод видео хий. За өнөөдөр маш халуун өдөр байна. Бас сайхан нарлаг өдөр болж байна. За сайн байна уу манайхаа. Йой, цаг 40 минут тавхиад орж ирлээ. За энэ зан озор төв маш сайхан байна. Хэдэн хүмүүс ирсэн энд бас ажиллаж байна. Үгүй ямаа та. Үгүй л өдөр өсч юм шүү. Тийм. За дэлгүүртээ ирж байна. Ийм хоёр гурван төрлийн мод тэгээд наан савн цулах одоо ургамал авлаа. Шороо авсан 12 шуудаа шороо авлаа. Дээрээс нь хэдэн цэцэг нэмээд дураараа хэдэн цэцэг нэмээд авсан. Юу вэ? Юу авсан? Аа, надаа үзүүлэх гэж яаж гарч ирсэн юм уу? Яас юм? Аа. Яа, яста жад гордддаг гэж Home Depot-гийн амфри гэж аваад үзээд. Хоёр Вьетнам гэж байгаа шүү дээ. Би бас малгайгаа тавьчих. Төвшөө дэлгүүр ороод юм малгай авсан. Би бас юм малгай та ирсэн. Тэгээд энэ хавч нь их олон вьетнамод байт юм байна. Вьетнамаас дутхааргүй л олчлаа. Йоо, өргөөс гараад. За бай. Арай олцъя. Сайн яваад шараа юм хүм авчираад болгочлаа одоо. Хаал идчихэд гадаа гарах гэж байна. Гадааш тэ янзэн гоё юм. Гадаашаа гарч харъя. Амрааш эдрийг л дүүргэж энэгээр тэрүүгээр тавьж тарих юм да. Гаймшигтай. Амар гоё юм. Яа,
гэрт хонох боломжтой байжээ. Харин өнөөдөр аль нэг гэрт нь. Тэний ургах наран. Good morning. За өнөөдөр 6 сарын 25 2022 он. За өглөөний 6:19 болж байна. Гэгээ өглөөний мэндэ манаха. За назар төвдөр өглөө болж байна. Хачин сайхан өглөө. Ямар гоё намуухан тайван гоё өглөө байна. За маш сайхан унтаж амарлаа. Одоо энэ тарих гэж байгаа урмал ногоогоо харж энийхээ наан цаан хаа нүгэн тарих уу юу вэ гэдгээ ангилж ялгана. Өгч тэр бид нар дэлгүүр ороод 12 шууда юм сайхан шороо хөрс авсан. Дээрэс нь гоё цэцэгнүүд тэгээд ургамал авсан. Тэр зарим нь тэр модын юуныхаа хурдны ханаагаар саар тавьсан байгаа. А ер нь бол бүх ургамлуудаа дандаа савнд хийж тавих юм бэлээ. Яагад гэвэл энэ газар нь маш хатуу. Дамча зурга өөрөө хэлэхдээ бүр энэ газрын одоо жаатуудаа бүр дрил авчирж яагаад ингээд үлдсэн чинь чадаг үгс. Үгүй яах чадхан чадсан л да. Тэр юуны чадхан чадсан л да. Гэхдээ тэр юуны одоо тэр хөлнүүдийг суулгах гэж шээ. Маш хэцүүсэгс. Одоо тэр хүрдний тэр цаан том хүрдний хөлнүүдийг хийхгээд ухад дилтгэн аргагүй хэцүүсэн гэсэн. Тийм болохоор бид нэр энэ газрыг ухаж мод тарихгүй аль болохоор тэрнээс жоохон зайлсхийн. Тийм учраас дандаа багаврын модыг авч савта тарихыг бодож байгаа гэсэн хэдий ч би бол энэ хойно байгаа хоёр саргар мод газар суулгана гэж сэтгүүлээд байгаа. Яагаад гэвэл энэ 15-20 фит болж өндөр ургах учраас энэ савнда байгаад энэ удахгүй өхөн эрдэс тижэл хоол хүнсэрэгтэй үндс нь эндээ бол орооцлолтно. Харин үнийг газар суулгах юм бол ачаа сайхан том мод болно. Эндээс гоё ягаан өнгийн цэцэг гардаг. Цэцэг нь идэж болдог хүүхэд бай, том хүн бай, ер нь санамсаргүйгээр амдаа хийж идэх залгихч ажиллахад бол ямар ч хор болдгүй юм ээлтэй. Фижава Силвана гэдэг юм мод байгаа. Их гоё мод. За энэ Подокарпус гэдэг юм залуу мод авсан. За энэ бол бүр нэлийн там болно. Энэ 30 фит өндөртэй болох юм байна. За энэ бүх моднууд бол ерөнхийдөө нарлаг газар ургах зориулттай. Тэгээд холоос сарахад бол саарлт мэт харагдаж өнгөн талдаа энэ хоёр навчныхаа дээр ногоон саарл доороо бол цайвар саарл өнгийн ийм зөөлөн тийм гоё текстчертэй ийм хоёр гурван мод энд газарт бол суулгана. Гэхдээ өнөөдөр суулгахгүй байж магадгүй. За энэ Formium Tenax гэдэг энэ ургамал бол нэлээд хатуулаг гэхүү. Энэ юуны хувьд навчны хувьд бол сайхан зөөлөн л дөө. Гэхдээ энийг сайхан том саванд хийчихвэл энэ их гоё харагдана. Дээрэс нь энэ баг 3 фитийн өргөнтэй болж нэлээд өргөн ургадаг баха. Ох, бүр 5 фит болно гэж шүү. За тэгээд хүүтний тесрэл нь яг 20 фитийн хүүтэн Фаренхайтыг бол тесрэлнэ гэж байна. Тэгээд энэ нь бол мөх ногоноороо тэгээд халуун нарыг бас маш сайн тесрэлэх чадвартай. Тийм учраас энийг сонгосон. За энэ сарвшны дотор талд энэ сайхан арын зургтай фоны хажууд ийм Илиагнос гэдэг юм мод тавьсан. За энэ болохоор гоё ийм дээдл нь цавир ногоон шартуз гэдэг шүү дээ тийм шартуз грин шаргал хүрээтэй навчин өөрөө тийм хүрээтэй тэгээд дооталтаа ийм алтлаг саарл гэх юм уу одоо мөнгөн саарл гэх юм уу гоё тод навчтай
Тэгэхээр холоос ба ойртод харахад бол сайхан гялцж харагддаг. Тэгээд дээгүүрээ ийм одоо навчныхын texture нь ийм бүрзгэрдүү сонирхолтой, хүрхэд их сонирхолтой. За тэгээд мөчрүүд нь бор хүрэн өнгийн. За энэ бас нэлээд томрно, 15 feet өндөртэй ургана. Сүдэрлэг газар те бүтэн нар тусгааргүй, тал өдөр нь нарлаг, тарл өдөр нь одоо сүдэр тусдаг темирхүү газар тавихад бол цохимжтой. Тэгээд 15 feet өндөр ургана гэдэг чинь бас нэлээд өндөр ургах учраас эндээс нь гаргаад бас газар сулгах хэрэгтэй. Тийм байна. Тэгээд энэ талд хосоор нь ингэж тавьж гэж байгаа. Маш сайхан ургамал. Сайхан дээшгээ өөдөө сарваасан. Тэгээд тэрэнд нь их дуртай. Эм сүдэртэй газар бол энэ тухайн орчныгоо бас гоё гэрэлтүүлж өнгөлөг болгож өгдөг юм байна. За тэг өглөө бас ирснээр сайхан хүртээ эргүүлээд намаа уншичээ. Мар сайхан өглөө болж байна. Шууд жиргээд. За энд юу байна? Очиж харъя. За энэ савта цэцэг тарихад зориулсан энэ тусгай potting soil гэж ядаг. За энэ soil энэ хөрс шороо гэх юм уу да. Энэ яг бол маш олон эрдэс бодистой хэрэгтэй nutrient агуулсан байдаг учраас шууд савнт хийгээд урмал энэ цэцэг ногоогоо тарихад бол маш тохиромжтой. За энийг болохоор юуныхаа тэр том савта урмлынхаа доор нь өнг нэмэх маягтайгаар тарийгээд авсан. За энэ perheature hybrid dark storm гэдэг. За энэ ийм хатуулаг борцгор байц одоо бүрцгэр байцсан мэт. Гэхдээ энэ хатуу тэр их гоё өнгөтэй. Олноор нь нэг савныхаа доор ингээд 2-3 төрлийн ногоогоо алаглуулаад тавьчих юм бол их гоё харагдана. За энэ жижиг үрсэлгээнүүдийг би гэрээсээ үрслүүлж авчирсан. Энд юу байгаа гэхээр clover байгаа, зуны өнгөнгийн цэцгэс байгаа. Clover гэдэг нь одоо тэр юм л да. Энэ clovers. Хоёр төрлийн clovers байгаа. Харуул. За энэ зуны цэцэг энэ basil байна. Энэ болохоор ground covers буюу юм жижигхэн савыг одоо дүүргдэг эсвэл газар тарьжул газраар ингээ гоё налж ургадаг ийм урмлууд байна. За энэ өгчтөр vinca minor гээд өнгөнгийн цэцэг авсан. Нэгэ савныхаа доогуур алаглуулж тарина. За энэ succulents, өргөс succulents, энд нь hen and chicken гэдэг энэ нэг хөрхөн юу succulent байдаг. За энийг бас суулгана. Эдгээр нь болохоор юм залуу наран цэцгүүд байгаа. Өнг өнгийн өөр өөр төрлийн наран цэцгүүд за өрслүүлж авчирсан. Тэгээд энийг бас савнд суулгана. За ганц ширхэг гүзэлцгний та бот авчирсан энийг бас суулгаж туршиж үзнэ. Амдруулж чадах нь уу, ургуулж чадах нь уу, ургуц авч чадах нь уу гэж. За нэг aloe vera авчирсан. За энд болохоор энийг agapanthus буюу lily of the nile гэдэг. За энэ арай жижигэн авсан яг өчтөр. Энэ бас энээсээ их том сайхан улаан хөрөн өнгөтэй зааны ясан цагаан өнгөтэй төр байсан ч жижигэн их хөрхөн гой харагдаад жижигэн сонгосон. За нөгөө формиума энэ бор савнд хийгээд өндөрсгөөд тарина. За энд би бас гэрээс авчирсан Mexican sage гэдэг юм гоё цэцэг би. Энэ за энэ бол salvia-гийн төрөлд ордог. Энэ цэцгийг одоо энэ deadhead буюу deadly-ийн цэцэг нь одоо ганцчин хэсгийг бүгд ингэж тайраад тэгээд суулгаад ургуулхад нэг сарын дараагаас
багсааж эхэлнэ. 2 сарын дараа бол цэцгээ гаргаж эхэлнэ. За тэгээд энэний цаана энэ ууттайнууд нь дандаа би гэрээсээ өөрөө цэцэг ногооноос илүүчилж авчирсан. За тэгээд энэ Mexican shawl гэдэг та нар миний видеог үзчихсэн бол мэдэндээ энэ гоё юм бор хүрэн өнгийн нүрийн жижигхэн хөрхөн авчин дундаас энэ залуу ногоо тэгээд ургаад яваад ирэх явцтай юм бор хүрэн болдог. Үзүүрт нь болохоор инхри ягаан гоё цэцгнүүд гардаг. Тэгээд тэр цэцгнүүд нь гарахтаа бүр ингэж арчин буюу одоо ингэж ургаж гарч ирдэг байхгүй юу? Савнаас хальж. Тэгээд тийм болохоор би энд их дуртай. Тэгээд энд 1, 2, 3 л авчирсан юм да. Авчирсан байгаа. За, Мексикэн сэйж байна. За, энэ бол бас өрсөлдөлөөд нэлээд том болгоцсон санфлавер наран цэцгээ авчирсан. Энэ бол энэ нь ууг нь бол аврах наран цэцэг. Тэгээд савныхаа байдлаас хамаарч яаж ургах юм? Тэрийг нь харна. За, эдгэр бол жирэм юм. Цэцгийн та нар харж байгаа нэг тод ягаан өнгийн цэцэг гардаг. Энэ бол нэлээд хатуулаг гэдэг нь юу хэлээд байна нэ гэхээр ямар ч газар ургана, хурц наранд ургана, сүдэрт ч ургана, наранд байх тусмаа илүү гоё өнгийн цэцгүүдээ илүү гаргадаг. Гэхдээ наранд байлгана гэдээ бас хатаж хайхыг хэлэхгүй. За, энэ тал нь болохоор жиронимын улаан цэцэгтэй нь байна. За, тэгээд энд нь бол жиронимын бас нэг цавэр ягаан цэцэгтэй гэж авчирсан байна. Тэгэхээр 3 өөр төрлийн цэцэг гарах нь юм. Тийм. За, нэг юм хөө. За, тэгээд эднэрийн хавчрыг олоод өнөөдөр сайхан сав сулгандаа хийж тарина. За, тийм л ажил хийх юм да. Тэгээд одоо одоо 6 өнгөрч байна. Тэгэхээр 6 өнгөрч байна гэдэг чинь манайхан 2 цаг 45 минутын дараа ирэх юм ээ. 9 цагт манайхан ирж эхэлнэ. Тэгээд 9 цагт ирэхэд нь хэдүүлээ дахиад уулзгаая. Сайхан өглөөний мэнд ээ. Дахиад хүргье. Бүр гоё видео хиймээр санагдаад өглөө эртлэн гараад ирлээ. Эхэлж тарсныгаа одоо усалж байна. Манай Сара тэнд 4 савта цэцгийг хийгээд одоо усалж байна. За, Сара, анхны сэтгэл ямар байна? Гоё байна. Өглөө эрт цэцэг тарих ажилд оролцоод маш сайхан байна. Хитэд гэрээсээ гарлаа. 6:30-д ирсэн шүү дээ. 6:30-д. Тэгээд одоо эхнийхээ 4 баарыг суулгачаад услаад ээжээ. А, их юм сурв. Тэгээд аа дуртай та яаж тарихыг сурлаа. За, сайн байна. Ийм сайхан одоо ингээд харахад тарчаад ингээд харахад их сайхан өнгөний зохицолгоо болон яг дизайн маш сайхан таарсан. Тэгээ энийг тэр хурдныхаа доор тавих юм. Ийм хурд усалчих юм уу дүр ингээд? Биш, 10 тоолоод усалчих. За, за. Юм уу? Жохон ус нь доошоо суугаад нэмээд дахиад нэг 10 тоолоод нэмээд услаад тэгээд шуурга нэмэх юм уу? Тийм юм шиг байна. Тэгнь. Тэгээд 4 ургамлаас олох чинь ороод талд арсан чинь нүрээрээ дөрөв шороо. Будаач гэхээр сахлаа болоо гэж чирч энийг хараа. Энэ. Оо, тийм байна. Одоо харж байна. Аахнасаа. Тийм байна шээ. Тийм байна. Тэгээд сара чиний нүрээс гэлцээд хачин байя шүү дээ. За, сая манад 2 бүсгүй ирлээ. Энд нанжид мөөгий те. Хай. Бас их хөрхөн цэцэг ногоо тарина гэд бэлтгэлтэй, бэлэгтэй, малгайтайгаа нүдний шилтэйгээ цэцэгтэй палачтай. Сайхан өдөр байна те. Аха. За. За, тэгээд энэ дээр сая шороогоо тооцсон үзээр дахиад 4 ууч шороо нэмж авахаар 2 сет цэцэг нэмж авахаар боллоо. Би ингээл гаргахгүй юм байна. Гаргах юм бол энэ жоохон сенситив байхгүй. Тэтэй хийчихтэй. Яг зөв. Жоохон амс хийж байна. Гоё юм те. Гоё. Сайхан өдөр харлаа. Баярлалаа.
Тэгээ манайхаа нөө шаараараа. Энэ шаараараа орох нь уу, багтах нь уу? Чука мока ордог бай. Би хаашд орох вэ? Йоо, чи орноо. Ичээл дээ. Тэжээ орох шүү. Бэч тийштэй зүүн. Тэгээ ингээд тариа дууслаа. Нэг юмэрхүү ажиллагаа байна. За ингээд энэ замыг явгын замыг дагуулаад. Хоёугийн зам гэдэг нь шүү дээ наах чинь. Юуны? Энэ чинь зарим юмнууд нь ингээд нэртэй шүү дээ. За. Мандагийн хурд Хоёугийн зам мөн гэж наах чинь нэртэй шүү дээ. Тийм. Одоо тэгээд яах юм? Туяагийн цэцэг гэх юм уу? Туяагийн цэцэг нүүд гэдэг. Яг тэгээ тийм. За манай цэцэгт чинь бүсгүйчүүд энд ажиллаа дуусгачаад сайхан амраад буулаа зогсож байна. Чука наша. Хай. Өнөө ч тоолж байгаа тэнд. За, цэцэг навчийн ажил дууслаа. Энэ үүдэнд нэг 2-3 савта, варта, савта цэцэгнүүд тарьсан. За, одоо ийшээгээ ингээд замаа дагуулад. Ийшээгээ замаа дагуулад ингэ сайхан цэцэг тариад явлаа. Бүгдийн сайхан цэвэрлчлээ. Суулгачлаа. За. Ийшлэг хийгээ дараа сараа. За, тэг өнөөдөр Туяа тэргүүтээ бүсгүүчүүд маань ирээд Занабазар төвийг сайхан цэцэрлэгжүүллээ. Би бас урд нь одоо нодонгос хойшл бас энэ Занабазар төв дээр ингээд нэг цэцэрлэг сайхан хүн ирэхэд нэг таатай нөхцөлийг бүрдүүлэх санаатай ингээд бас дотроо бодоод байсан. Тэр хүсэл нь өнөөдөр сайхан биелэлээ. Тэгээ одоо хүн орж ирсэн ч бас энэ сайхан бүрд эргүүлээ. Харагдсанд ороод энэ замаар ингээд явах замуудыг сайхан тусаа. Цэцэр мод ингээд тарьсан өнөөдөр ирж одоо энэ сайхан үйл ажиллагаанд оролцож, би оролцож хийсэн бүсгүйчүүдэд баярлж байна. За тэгээ Занабазар төв дээр та нар маань бас энэ зуны сайхан хугацаанд сайхан ирж сонирхож байгаараа бид нар бас ингээд нэг 3 гэр барьцсан байгаа. Хүмүүсийг ирэхэд аль болох бас сайхан тийм тухтай, тогтой бас нэг тийм их нөхцөлийг бүрдүүлэх үүднээс энэ хүү одоо үйлийг өөний үйл хийсэн юм аа. За тэгээ та бүгд маань ингээд сайхан өдрөө сайхан өнгөрөөрэй. За баярлаа. Яа хөнгөрөөд явчихсан шүү дээ. Хөнгөрөөд явчихсан. Ингээд нэг цэгцэн авчиж байгаа юм. Энийг би бүр хийх гээд нүдэнд харагдсан.